сайн байна сонор манайхаа нэг эсрэг нэг гээд контент өмнө хийдэг байсныг бас мэдчихэж байгаа бах тэгээд ковидаас шалтгаалаад бас тэр контент мэн тухай үедээ зогсож байсан бол одоо өргөжлөн ингээд та бүхэндээ хүргэж хийхэд бэлэн болсон байна аа хамгийн ихний дугаартаа бас нэлээ чанга одоо зочин өрсөлдөгч дуудлаа тэр бол Монгол улсын шишээгийн тамирч үлзий ярших гэрж ирсэн байна за тэгээд үлзий ярших бол Монголын хамгийн уур чадртай тоглогч мөн үү гүштэй аа мэдчихв шүү зөндөө олон чадварлаг зөндөө олон гэдэг шүү а өнөөдөр ямар пүүз өмсөж ирсэн бэ шууд тэрийг чи асуугаад танилцуулж явчихъя тоо өнөөдөр миний гадаа тоглоно гэсэн болохоор Джеймс Хардны пүүзийг авчирсан байгаа энэ пүүз нь болохоор би нэг бараг 2 жил өмнө авчихсан тоо тэгээд эхэндээ заална өмсөжсэн боловч тэгээд ер нь зааланд бол нэлээд тохиромжгүй юм байлээ миний бодлоо тэгээд гадаа талбад айгүй тохиромжтой айгүй хөл хөдлөх юм байдаг тэгээд ихэвчлэн гадаа тоглолтоо өмсчихдэг юм бий байгаа зөв Аа. Гур гурын талбай дээр бас айгүй тохиромжтой юм. Талбай дээр айгүй гоё ингээд дууралтай айгүй сайтай байдаг тийм. Зөв. Ер нь гадаа тоглоно гэхээр муу бүзээ аваад ирчихдэг шүү дээ. Тий, ер нь бол тий. Тэгсэн үү? Ихэвчлэн гадаа өмсөх бүзээ л авчирлаа тий. Аа. Зөв. Гэтэ одоо энэ гурын эсрэг гурын талбай бол тачи нэг бор гадаа гэлгүй болчихсон юм шүү дээ. Тий. Гур гурын талбай бол айгүй гоё юм байна. Аа. Тий, зүгээр гоё юм байна гэж яг энэ талбайг бол би өмнө мэддэггүй байсан. Яг энэ бол айгүй зөвөрлөлт яг гоё талбай. Аа. Энэ аман бас нэвтрүүлэгтээ хамтарч ажиллаж байгаа VIP residency гадаад талбай дээр бас бид нэвтрүүлэг өргөж байгаа шүү. За тэгээд одоо ер нь үлдэн ашиг юм хурдтай нэг дээр тоглодог хүмүүс ер нь ямар төрлийн бүзгүүд их хвчтэй хэмжтэй байдаг гэж боддог. Тэгээд энэ болохоор Джеймс Хардингийн step back гэж загвар. Тэгээд яг оо би нэрийг хараад бас дурлаад авсан юм л да. Өөрөө их хвчлээ нэг тоглолтын дээр step back айгүй хийдэг болохоор. Тэгээд миний хувьд болохоор их хвчлээ хөнгөн бүз айгүй санагддаг. Тэгээд карич юм уу, кайрич юм ингээд бас пейж байна. Ингээд хөл гэвтэйхэн айгүй ингээд хөдөлгөөн хийхэд айгүй ингээд саад болохооргүй хөнгөн бүз айгүй санагддаг. Зөв. Би аль дээр зэрэг өөдөр step 10-тай тоглох гэж байгаа. Тэгээд энэ болохоор яг бол би нэг өмнө одоо 2 удаа өөрхийн бүз өмсч тоосон. Энэ бол гэхдээ яг миний хувьд бол нэг тийм амар надад тохиромжтой бүз санагдаагүй. Тэгээд Аа нэг бүтэд чахардаг бол энэ чахардаггүй юм байлээ. Тэгсэн хэрнээ зуралт маш сайтай гэдэг. Айгүй олон технологиуд шинээр энэ бүтэнд орж ирсэн юм шиг байна лээ. Гэхдээ мэдхгүй ээ. Надаа бол нэг тийм хитрхий палбгарч юм уу санагдаад. Тэгээд энэ нэг юм шагааныхаа хэсгээр бас хитрхий юм ингээ бариад байгаа юм шиг санагдсан. Энийг ин ч хангахгүй болохоор юм болтрах гэдэг юм санагдаад. Бид нэг жоохон нэг тийм зарим нэг юмнууд нь жоохон тухгүй санагдсан. Тэгтээ Одоо нэг хөлд суунд гэж байдаг шүү дээ. Ядаж нэг 4-5 тоглож ийж арай гайгүй болох болов гэдээ би бас өнөөдөр аваад ирлээ. Тэгээд энтэй өнөөдөр тоглоё гэж бодож байна. Тэгээд бас зүгээр яг хоо нэвтрүүлэгт орж байгаа тамирчид маань ямар пүүз өмсчихө сонирхолтой болов гэж бодоод бас пүүзийг танилцуулсан. Тэгээд нэвтрүүлэгтээ минь хамт байгаараа. Тэгээд өнөөдөр бол нэгийн эсрэг нэг тоглоно. Хамгийн ихний дугаараа бэлэн болсон байна. Тэгээд бид бүхэнтэй хамтарч ажиллаж байгаа Скорбети хамт болно шүү байлаа. Аз биесний хэрэгтэй. Монголын анхны спортс бүг Scorebet сегмент мэдлэлээ. Илүү хэлбэр, илүү хурдан. За тэгээд Scorebet-ийн зүгээс хоёлагийн хин яалсан дээр нь шүү. А тэгтээ мэдээч хэрэг оролцогч даваатлаа эзлэх хэвээр. А 3-аас шидэх асгуул тоглолтынхаа аль нэгэнд нь хожиход л манай Scorebet-ийн зүгээс К тавиас очиж пүүз сонгож авах юм бооцоотой үзнэ. Пүүзний бооцоотой. Хэрвээ үлзий ярих надад очих юм бол би очиж пүүз авна. За тийм юм би өөр айху болох магадлал багтай тэгээ юу гэсэн. Эхлээ хоёлаа тоглоё гэж бодож чинь тэгээ хавчаа дараа нь гураач штий гэж бодож. Эхлээ тоглосон дээр. Надад хэдэн өнөө гэж бодож чинь. Тэгэл аль болох бага өнөө л өгөх үү? Үгүй ээ. Өөрөө аль хамгаалж чадхаараа л өнөө үзэн дээ. За. Бас хожинд гэж өөрөө ихтгэлгүй байгаа. Аа. Амар шүү дээ. Яг хожинд гэж ихтгэлгүй шээ. Тийм, тийм бол байхгүй байна. За тэгээд окей, амжилтсэ. За. За. Audio jump. Авиа яг л хамгаална. Яг л үзнэ. Аа. Одоо би хамгаална тий. Тий. За нэг нь л. Өнөөдрийн цаг агаараа айгу гоё байлаа. Нэг тийм нартаж бас нэг тийм нэлээд салхитай бүрхэгч биш. Ер нь боломж гоё өдөр байлаа. Яа. Хаалж болохгүй.
Одоо тэрэлж шүү дээ. За, нэг эсрэг нэг чис хоош шүү. Санжаахан би өмнө нэг лигуудд тоглодөг байсныг мэднэ. Нэг юм тийм ээ сонирхчтын юм өтрийг лигуудд тоглодөг байсныг мэднэ. Тэгээд яг өмнөх энэ яг энэ нэвтрүүлгийн өмнөх хэдэн дугаарыг бас үзчихсэн. Тэгээд ер нь бол нэлээд чангарсдаг ч. Йоо. Ат. За, биш түр халаалт дээр гураас игээгүү дээ. Би шидчих тийм үү? Юу вэ? Хор. За. Хорник. Эй. Хорой. Я. Чохо. Чохо сэтгэлгүй хамгаалаад нүгөө юу? Бүгэ аль чалхараа санаж шээ. Ааш. Дөрөв үү? Дөрөв. Аа, гураас ингээ нэг ичгэр. Эйгүү. Манай хэлээ даваа. За. Дөрөв хоёр. Аа! Йоо, хамгаалалт нэр айлуулах хичээж л хамгааллаа. Оноо авах болох уу гэж. Одоо анаа алдахгүй. Одоо л анаа алдчихгүй шүү. За тэнцүүлчихөө. За. Хаахгүй мө. Хаач нь хаач нь хаач. Гүү. Тэнцүүлвэл тэнцүүлэх шийдэл дээр хаахгүй ажиллах юм уу? Болох болно шүү. Хаахгүй. Аа тоглоо. Яа! Ааш. Жогоорт хаасгүй. Шидчих юм уу? Өөрөө мэдээ. Оо! За би шидчих. За. Алтцаа. Ээ! Аа! Сайн хамгаалсан шүү дээ. Нилээ хатуу хамгаалагч яав. За. Оо. Так, сон. Оо. Е. Энэ дөрөвөр. Дөрөвөр. Яа. Йоо. Ямар хоёо. Шидгүү үний гай ахгүй энэ. Түү тийм сайн тоглосон юм бэ? Аа. Түү тийм тоглосон. Удаж чинь. Удаж чинь. Ер нь л яг бүтэн бэлтгэлтэй болоог 2 жил болж байна. Тэ гадаад өглөөг бас сонирм байна те. Гадаад тийм ээ. Даалан тоглосоор. Ураа гороо битч одоо гейм поинт юм уу? Аа, гейм поинт хэрэг гороо сэтэл. Тэ яг уу сүүлийн шидэлт нь нэг гейм поинтыг аль болох 3-аас илүү холоос авахыг хичээсэн дааш тэгээд чадсангүй. Yeah!
Тийм, гурав аль болох шилж дуусгах гэж байсан. За дөрв. За дөрв. Яг хатна. Уу яг кросс хөвд гэвэл яг уу. Нэг эсрэг нэг тоглолтонд хөвчлэн кросс хийх төлөвлөгөөтэй байдаг. Тэгээ айл алах кросс хийгээл хүний айл алах ингээд уугд уугс хураал тэгж оноо авах айгүй гоё. Ааш. Оо арай ингэж яасан юм бэ? Дээ! Одоо шидүүч юм уу? Шидэж штэ бол хэцүүч. Хаво. За. Нэг хөлний арга хэрэглээ. Дуусгалаа шүү. За дуусгах. Оо, би чи табаг ойлоо. Яа! За юуцсан шүү. За юуцсан шүү. Энэ хажигч хүн гэсэн айл байсан уу? Байсан байсан. Хөр өнгөч. Дэл нэг оноогоор авч дуусглаа. Тэгээд ойрын хугацаанд ихвчлэн заалан дандаа бэлтгэл хийдэг байсан. Тэгээд одоо ингээд зуны турш одоо 3 эсрэг 3 гээд гадагшаа дандаа ихвчлэн гадаа тоглоно. Тэгээд тэрнийхээ өмнө ингээд гадаа тоглосон аюу гоё байл өнөөдөр. Нэм 6 шүү. Амар тоглолоо. Нэм 6 шүү. 6-аа гоо хийчихлээ шүү. Audio jump. Хийчих. Шууд хийчих. А за за за. За. Нэг оноо аваад хоцсон тохиоллоо гэжтэй тий. Нэг оноо аваад Итэр уу гахыгаа хоцсоо. Хар дурсан чит гэсэн. Хоёроо. Хоёр. Гур. Йоо яа. Нэг зэгээс 5 оноо авлаа. Гизгий итгэж за найзуудаа. Нэг зэгээс 4 хийсэн шүү. Хаа. Хаа, таа оноо таа. Зурга, зурга оноо авлаа. Хаа, алтцаа. За, алтан дарагих уу? Алтахгүй юм шиг байна. Йоо. 7 юу? 7. За, алтлаа. За эхний зэрэгс 7 оноо. Энэ маягаараа 35 оноо авах юм шиг. Хамгийн дээд нь дагийн 33 оноо авсан байдэн шүү. 33 аа. Тий, эвдэрээ. Тий, эвдэхгүй таал. Тий, эвдэхгүй. Ааш. Тэлэхгүй юм да одоо хийн дэ. Тэнд. Яа. Алтчих. Хийгээч. Аа, айгуу айгуу. Ни хрен шидэхгүй бол. Ханти. Үу, тахилтсан. Арай арай. Хий шүү. Сэнцүрээ. Бүрдээ үгүй сэнцүрээ. Алтцоо. За, last chance. Last chance. Ааш. За, 7. 7 ёо. За би. За. Ээ, би нэрээ хийцсэн юм байна.
долоо хийж эхлэв. Эйг ой. Нэг халаалт байхгүй те. Аа халаалт байх. Аа халаалт уу халаалт байхгүй. За дараагийн зэг. За гой. Таныхаас хийвэл юм да. Үгүй хоёр штэ. Үгүй би долоо штэ. Тийм гадаа талбай чинь нэг их чинь салхи малхтай юм байгалын үзэгдлүүд ихтэй. Тэгэд би гадаа бас арай нэг шидэж тоглохыг хүсдэг. Айл болох оролт хийхийг хүсдэг. Тэгээ гадаа бас шидэхэд гоё байлаа юм. Nice. Би яг очих гэдэг шүү. Nice. Одоо гэвчихгүй нэ. Рекорд бол өвдөхгүй юм шиг байна. Гэхдээ энэ айгүй гоё дүрэн байна шүү. Айл алах шидэгч хүн чи ялангуяа ингээд нэг алцаа алдгаа ахиж давтахгүй хичээдэг, хоёр дараалж алдахгүй байхыг хичээдэг. Тэм цараа айгүй гоё зөв дүрэн байна. Хаагтээ нэг гин цаг дээрээсээ 20 хийж болно шүү. Оо нэг. За нэг. Оо хоёр. За одоо торн дээр унгаж эхэллээ. Тэр. Оо гурав. Оо дөрөв. Оо тав. Аа яа яа. Ай Цаа болохгүй шүү дээ гол нь ирсэн. Даан тоор. Оо. Хитэ 16. 16. Ал. За 16. Фоны зэрэг л гоё найдвар байх юм да. 17. 17. Короне. Короне. Хэр? Эй. Хороос. За одоо 10 хүн шидэлт үлдлээ. Ии хитэ. 23 ба. 23. За. Last shot. Гүйна. 24. 25. Амар амар. 26. За 27. 28. 28 аа. Арисо. За. Арисо. За вэ чи вэ чи. За Арисо. За 30. Гоё да. Оо. Яа, за 31. Тэнцлээ. Тэнцээ. Тэнцээ. За хийвэл ирлээ. Эвдэж болох рекорд юм уу эвдэж болох юм бэ? Эвдэж болох юм болоо болохгүй. Бол тоо. Дархан төгс ахын рекордыг ер нь эвдэх боломжгүй л байсан юм байна. Эй, чинь. Тэцээ. Дараагийн хүмүүстээ эвдхийг үгүйсэхгүй. Тэцлөө. Тэцсэн. Яа, за амар амар. 32. Тэгээ би бол эвдэж чадсангүй. 32 те. Юу. Нөөрэсээ шалт юм аа таахгүй. Эхний хоёр ч амар хайр юм болчихсон. Харин. Эхний хоёр дээр бүгний чигээгүй тий. Тэгээ эндээс ихтэй хийчихэж байгаа байхгүй.
тий боломж байла. Эхний хоёроос жоохон хайг шийдчихлээ л дээ. Гой гой. Скорбетийн нэрэмжит челленж. 1v1 нэвтрүүлэг маань та бүхэнд нэгэн сонирхолтой бэлэгтэй сагсан бөмбөгийн челленжийг зарлаж байна. Та өөрийн утсаараа болон камераараа за юугаар ч үсэ хамаагүй. Яг одоо та бүхэнд харагдаж байгаа шиг сонирхолтой трик шотуудыг хийж бидэн рүү явуулах боломжтой. Трик шотын бичлэгийг авах холбоосыг бид description хэсэгт оруулсан байгаа тул та бүхэн яг одоо харагдаж байгаа Google Form руу явуулж cool trick shot-ийн ялагч болсноор 200 мянган төгрөгийн депозитын эзэн болох боломжтой юм аа. Тэгэхээр дүрмийн хувьд нэг трик шот хамгийн урттаа 20 секундэд багтах ёстой гэнт хэлэх хэрэгтэй байх. Та бүхний явуулсан трик шот бүхэн манай дараагийн нэвтрүүлгээр гарах бөгөөд бид ялагчийг тодруулж зарлах болно. Ингээд та бүхэн бидний зарласан score bet-ийн трик шот челленжид идэвхтэй оролцоорой. За ингээд 1v1-ийн эхний орцогч болсон. Үлзий оршихтай маш их баярлалаа. Тэгээд Jesse дээр гарын үсгээ зураад бэлгэлдэг хөхгүй. Тэгээд надад бэлгэлж болох уу? За. За. Тэгээд энэ өмсгөл болоод угаасаа үлзий төлтөн. Тэгээд тантаа өмсөж байгаа гэж. Би юм дээр хэлж болох уу? За. За, бишүү би ингээд нуруу дээрээ зурчих. За, зурчих. Хойдтой үйл гоё юм уу нэр нь? Студи хаачдаг байх юм шүү. За. Nice. Тэгэхээр маань нэвтрүүлгийн хамтарч score bet-ийн хувьд бол яг Монголын хамгийн анхны албан ёсны эрхийн дагуу одоо хуулийн дагуу үйл ажиллагаа явуулдаг bet website байгаа. Тэгэхээр score bet-ийн зүгээс бас нэвтрүүлгийн хамтарчийн зүгээс маа үлзий оршилт бас бусад зочдтой дандаа дансыг 100 сая төгрөг цэнгэж өгч байгаа шүү. Тэгээд мэдээч хэрэг хоёлаагийн хоцсон пүүзээ авч байгаа. Тэгэхээр хамт өснө маш баярлаа. За. Гоё байлаа. Ярсандаа бид бүхэн би хоцсон бол пүүз авах хэрэгтэй байсан. Мэдээч хэрэг би үлзийг хоцно гэж байгаа хөө. Тэгээд ярсан та картаас очиж пүүз сонгох. Юуг авч байгаа бохгүй. Бетэ авч байгаа бохгүй. За тэгээд мэдээч хэрэг манай энэ Jersey-ийг бол одоо Монголын бүх үндэсний хийж байгаа дөө. ТЖ хамтарч ажиллаж байгаа. Тэгээд ТЖ-ийн хамт олон бас маш их баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд бас нэвтрүүлгийн маань урилгыг хүлээж авсан. Үлцэн өрхтөө маш их баярлалаа. Одоо удахгүй болох олон улсын тэмцээнүүдэд Монголынхаа шгшээ баг идэвхтэйж гоё амжилтыг гаргах уу. Баярлалаа. Гоё гоё үлцэн өрхтөө тоглох нэр төрийн хэрэг байлаа. Баярлалаа. Бабай.